30 litre ou 60 litre. Hamin vatni in mumkin yurt o'rtasida to'rtta. Kimursiz Transmaster Cross. Yurt o'rtasidagi eng qisqasi. Дорного аймгийн овоод автоспортын олон хэмжээний мастер уртнасаа агшин нэрэмжит Master Cross уралдаан 2012 оны 10 сарын 14-ний өдөр сайн чанд хотод явагдана. Автоспорт сонирхож байгаа бүхнийг ирж байна. Мутрас Master Cross 2012